За ингээд бүгд эрэ хоёр дахь өдрийнхэн санаар ингэж. Өнөөдрийн сэдв маань бол ямар сэдв байгаа гэхээр 7 дахь өдрийн шабатыг хэрхэн ариунаар сахих вэ гэдэг ийм сэдв явагдаж байгаа. Тэгэхээр маш богинохон 1 минутын хугацаанд бид бүхэн өнгөрсөн өдөр буюу өчигдөр ямар сэдвийг юу ярьлаа гэдгээ бүгд эргэн нэг санацгаая. Тэгэхээр бурхан хүнийг бүтээсэн анхны бидний одоо үг дээдс болох Адам Эва хоёрыг бүтээсэн тэрхүү гайхалтай бүтээлийн цагт Эден гэдэг үзэгсэлнтэй цэцэрлэг байсан гэж бид бүхэн одоо мэднэ. Тэгээ энэ цэцэрлэгийн хувьд онцлог зүйл нь юу гэхээр бурхан хүн хоёр тэрхүү цэцэрлэгт нүүр нүрээр одоо уулздаг бие биетэйгээ тэ харилцдаг ийм гайхалтай цэцэрлэг байсан ба. Тэгэхээр Эден гэдэг нэр маань бол өөрөө еврей утгаараа баяр хөөр гэсэн утгатай. Ийм үг. Тэр баяр хөөрийн цэцэрлэг, баяр хөөр дүүрэн ийм цэцэрлэг байсан. Бурхан анхны хүнийг Эдэнд бүтээгээд тэрхүү Эдэнд хүнийг тавиад тэгээд Эден цэцэрлэгт Бурхан хүнийг бүтээсэн яг тэр цагт ороо хүнд дөрвөн гайхалтай ам амьдралыг тэтгэх ёроолыг өгсөн баг. Үүнийг бид хөнгөрсөн өдр харсан. Энэ нь юу гэхээр гэр бүл за мөн Бурханы одоо өгсөн үүрэг даалгаврыг амьдралдаа нэрвийн үүргээр хариуцлагатаар авч явах ийм одоо үүрэг даалгавар за тэгээд мөн эрүүл мэнд эрүүл амьдралын хэм маяг за мөн одоо амралтын ариун 7 дахь өдрийн шабат өдөр гэсэн энэ дөрвөн ивэлийг бурхан хүнд бэлгэлсэн багт. Тэгэхээр үүнийг өнгөрсөн өдөр би зүүрлэгтээ яг л эден цэцэрлэгт байсан дөрвөн мөрөн эденийг ундаалж байсан шиг сүнслэг эден өнөөдөрч гисэн бидний амьдралд Бурхан энэхүү гайхалтай сүнслэг дөрвөн мөрөнгөөр дамжуулж, дөрвөн голоор дамжуулж бидний амьдралыг үнэхээр үржил шимтэй, өгөөжтэй, ийм сайхан баян бүрд, ийм сайхан цэцгэлэлттэй, үржимсээр дүүрэн амьдралтай байгаасаа гэж Бурхан хүсдэмээ гэдэг бид хүн өчтөр олж харсан. За ингээд хүний бүтээгтээ Бурхан хүнд дөрвөн гайхалтай мөн чанарыг өгсөн. Тэрний юу юм бэ? Эхнийх нь мэдээж тав хүн санаж байгаа. Хамгийн ихнийх нь бурхан хүнд эрх чөлөө өгсөн ба. Хоёрдох нь үүрэг даалгаврыг өгсөн. Гуравдох нь хүнийг өсөж хөгжих болцоогоор бүтээсэн. За мөн дөрөвдөх нь хүнийг унаж бүтлгүүдэх ийм эрсдэлтэйгээр бүтээсэн гэдэг бид хүн өчтөр судалсан. За ингээд бид хүн өнөөдрөөс эхлээд энэхүү дөрвөн гайхалтай ёроолыг нэг нэгээр нь судлаад явчихсан. За өнөөдрийн үед бид бүхэн шабат. За 7 дахь өдрийн адвентистүүдийн үед бол энэ шабат өдөр гэдэг бол баг хүн болгоны хамгийн сайн мэддэг сэдв болсон баг. Магадгүй одоо сүмийн гишүүдээс Библиэл дээрх теолог, Библиэл дээрх сургаал дотроос хамгийн одоо сайн мэддэг, хамгийн сайн тэ судалж амьдралдаа хэрэгжүүлдэг энэ сургаал юу вэ гэвэл шабат өдөр гэж бүгд хэлэх баг. Гэхдээ өнөөдөр бид бүхэн шабатыг хэрхэн ариунаар сахих вэ гэдэг энэ ариун гэдэг ойлголтын дээр нь илүү тулгуурлаж түлхүү ярилцсан. Шабатыг сахих ёстой гэдэг бид бүгд мэдж байгаа. Гэхдээ яаж сахих вэ? Хэрхэн ариунаар сахих вэ гэдэг нь одоо маш чухал байна. За тийм учраас өнөөдрийн сэдвийн хүрээнд бид бүхэн энэ дөрвөн зүйлийг ойлгож авна. Эхнийх нь ариун гэж чухам юу гэсэн үг юм? Хоёрдох нь яагаад заавал шабат өдөр буюу энэ бимб гараг ариун юм бэ? За гуравдох нь шабат нь хүний төлөө өгөгдсөн гэдэг нь ямар утгатай юм? А дөрөвдөг нь шабатыг ариунаар сахих зарчмууд гэж яг үндэ байна уу? За энэ дөрвөн сэдвэр өнөөдрийнхөө семинарыг би та бүхэнд бас маш товчхон хүргэе гэж бодож байна. Ингээ бүгдээ олон зүйл мөрчлөхгүйгээр дараагийнхаа зэгт оръё. Тэгэхээр ариун гэдэг ихний ойлголт байна. Яг бурхны хэлээд байгаа тэр ариун гэдэг ойлголтыг юу гэж илэрхийлж байгаа? А энэ ойлголт нь еврей хэл дээр буюу хуучин гэрэн дээр Кадош гэдэг одоо үгээр еврей хэлнээр ариун гэдэг үгийг хэрглэдэг юм байна. Тэр бурхныг ариун гэж байгаа. Бурханд маш олон ариун зүйлс байсан тий. Бид бүхэн бүгдээр мэднэ. Хамгийн ихний ариун зүйл бол мэдээж Эхлэл номын 2 дугаар бүлэг дээр бурхан 7 дахь өдрийг ёроож энэ өдрийг ариун болгоо гэж хэлсэн байна. За ингээд бурханд онцгой өдөр ариун өдөр гэж онцгой ариун өдөр бий болсон. За үүнээс гадна бурхан ариун үндэстэнг Авраамыг дуудаж ариун үндэстэнг одоо байгуулна гэсэн. Эхлэл номын 12 дугаар бүлгийн 1-с 3 дугаар эшлэл дээр би чамаас агуу үндэстнийг гаргаж ирэх болно гэж хэлсэн байна. Энэ үндэстэнг бол ариун үндэстэн гэж дуудсан.
Тэгэхээр бурханд маш онцгой юм ариун хүмүүс байдаг гэдэг ойлголт. Мөн Мойсетэй бурхан уулзаад юу гэсэн мэгэр энэ газар ариун учраас чи шахаага тал. Бурханд өөрийн гэсэн ариун газар байдаг гэдэг бид зөвхөн Библиэс харж байна. Тийм ч учраас Израилийн ард түмэн ариун газар, ариун майхан, ариун тэ асрыг барьж ингээд зөвхөн бурхан оршдог, бурхан бууж ирдэг ийм ариун газар гэдэг юм ойлголтыг гаргаж ирсэн. За энэ үүнээс гадна мэдээж ариун өргөл тэ ариун сүнс гэх мэтчлэн ариун гэдэг үгийг илэрхийлсэн олон ойлголтууд Библиэд дэр байдаг. За мөн грек хэлэн дээр энэ хагоис гэдэг грек үгээр ариун гэдэг энэ утгыг илэрхийлдэг юм. За энэ еврей хэл дээр кадош мөн грек хэл дээр хагоос гэж нэрлэж байгаа энэ ариун гэдэг үг маань хоёулаа яг ижилхэн утгуудыг илэрхийлдэг. Тэгэхээр энд би нэг юм дөрвөн үгийг илэрхийллээ. Эхнийх нь ялгаатай. Ялгаатай буюу бидний одоо хэрэглэдэг бас нэг үг гэдэг нь ондоо гэсэн үг. Ондоо. Хоёрдугаар нь тусгаарлагдсан гэдэг утга илэрхийлдэг. Ямар нэгэн зүйлээс салгагдаж тэ тусгаарлагдсан. Салангад гэдэг ийм ойлголтыг. За мөн өөр гэсэн утга илэрхийлж байгаа. Ижил биш, адилхан биш. Тэгэхээр хуучин гэрээний энэ хуучин гэрээний болон шинэ гэрээн дээр илэрхийл хэрэглэгдсэн энэ хүү ариун гэдэг үг маань үндсэндээ бол ийм өөр, ондоо, ижил биш, ялгаатай гэсэн ийм утгыг илэрхийлдэг юм. Тэгэхээр эндээс бид түүний зүйлийг харж болно. Тэрний үгээр бурхан бурханд тийм өөр зүйл байдаг. Ялгаатай зүйл байдаг. Тэ? Ондоо зүйл, ижилхэн биш зүйл байдаг гэдэг бид харуулж байгаа. Тэгэхээр би сая тавханд хэлсэн Евдэрс гарсан номын 3 дугаар бүлгийн 5 дугаар эшлэл дээр бурхан Мойсед ингэж хэлсэн байна. Тэгтэл тэр нааша бүү ойрт чиний зогсож байгаа газар бол ариун учраас чи хөлөөсөө шахаага тайл гэж айлцсан байна. Энэ юу гэсэн үг вэхэр Мойсе чиний зогсож байгаа газар чинь бол ариун биш. Харин тэ миний оршиж байгаа энэ оршихуй буюу миний энэ байгаа газар бол ариун юм а. Тийм учраас чи над руу ойртох гэж байгаа бол шахаага тайлхаас нааш бүү ойрт гэж хэлсэн байна. Шахаага тайлхаас нааш бүү ойрт. Тэр энэ юу гэсэн үг вэхэр чиний зогсож байгаа газар чинь нэг ондоо шүү. А миний байгаа энэ оршиж байгаа энэ газар бас нэг ондоо шүү. Чи энэ ялгаат ялгааг тэ яаж харуулах вэ гэхээр над руу ойртож ирэх гэвэл шахаага тайл гэж хэлсэн. Бурхны хувьд тэ Мойсе гуталтайгаа ойртож болохгүй газар гэж байсан гэсэн үг. Энэ ялгаатай газар. Магадгүй хүний нүдээр бол ялгаагүй л нэг тэ ялгаагүй л шороо. Сая бид нар бас Израильд мөсөн нэгсийн ойролцоох тэрхүү дэлхийн үүтэй далайн түвшнээс доош бүр ингээд 200-300 метрийн тийм нам дор газар бид нар очиж үзсэн. Тэгээд цөл газар тий. Тэгээд хэдийгээр бид хүн одоо Синай уул дээр очиагүй ч гэсэн эсвэл Хориб уул руу ойртоагүй ч гэсэн Медианы хилэн цөлд очиагүй ч гэсэн тэр Израилийн цөлийг бол бид нар жоохон мэдэрс. Нэмэх 40 градус халж тэгээд бүр үнэхээр аимшигтай халуун газар байл. Тэгэх хүний нүдээр бол ялгаагүй л бүгдээрээ л цөл. Ялгаагүй бүгдээрээ л тэ ялгаагүй л элс. Ялгаагүй л бүгдээрээ тэнд аимшигтай халуун. Гэхдээ бурхан бууж ирсэн газар учраас тэр газрыг бурхан энэ газар бол ялгаатай гэж хэлж байгаа. Тийм учраас энэ газар чи гуталтайгаа гიშгэж болохгүй гэж хэлсэн байна. За мөн Игдэс гарсан номын 16-гийн 23 дээр ингэж хэлсэн байна. Тэр тэдэнд эзэн ингэж айлцсан. Маргааш амралтын өдөр. Эзний ариун амралтын өдөр. Та нар жигнэхээ жигнэж чанхаа чан үлдсэн бүхнийг өглөө хүртэл хадгал гэж хэлсэн. Мойсе Израилийн ард түмэнд хэлдэг те. Өнөөдөр бол яг бэлтгэлийн өдөр. Та нар шабат өдөр буюу амралтын өдөр идэх хэмжээгээрээ буюу өнөөдөр хоёр дахин ихийг цуглуулад хадгалж болно. Босад өдрүүдэд бол манна яадаг лээ. Өтчихсэн байдаг байсан те. Харин зөвхөн бэлтгэлийн өдөр буюу баасан гарагийн өглөө цуглуулсан манна л хонж болдог гэсэн юм. Шабат өдрийн өглөө бол тий сайхан шинээрээ байждаг гэсэн. Гэтэ энд Мойсе нэг үгийг одоо ашигласан. Тэр нөхөр маргаашуд амралтын өдрөө. Маргаашуд юу гэсэн мэ? Эзний ариун амралтын өдөр. Энэ нь Мойсе юг хизээ энэ үгийг хэлсэн мэхэр хизээвэ. Бэлтгэлийн өдрийн үгийг хэлсэн мэ тий. Боёо бидний одоо Григорийн тооллоор одоо бидний одоо хэрглэж байгаагаар бол баасан гаргийг хэлээд байгаа. Мойсе үг юу гэж хэлсэн мэхэр өнөөдөр бол тэ маргаашаас өөр ялгаатай юм аа.
Маргааш бол ариун өдөр. Өнөөдөр бол ариун өдөр биш. Маргааш бол эзний хувьд ариун өдөр гэдгийг энэ Мойсе хэлсэн ба. Тэгээ бид хэдийгээр израилчууд Египтэд байхдаа шабат өдрийг сахиж байсан, мөрдөж байсан гэдэг ийм нотлогоо, ийм баримт библиэлд байхгүй ч гэсэн Египтээс гараад те израилчууд хамгийн түрүүнд тэд 10 хуулийг авахаас өмнө Бурхан Израилийн ард түмэнд өөрийн онцгой ариун өдрийг тэдний амьдралын хим маяг буюу дүрстмийнхаа хоол хүнсийг буюу маннаг цуглуулах тэр амьдралын дадал зуршлаар нь дамжуулж шабатыг сахих ийм урайлагд дууцсан багт. Тэр Мойсе юу гэж хэлсэн бэхээр энэ өдөр бол ялгаатай өдөр гэж хэлсэн. За мөн Египтээс гарсан номын 19-ийн 5-аас 6 дугаар ишлэл дээр Бурхан ингэж хэлсэн байна. Одоо хэрв та нар миний дуу хоолойг дуулууртаа дагаж миний гэрээг сахивал та нар бүх ард түмнүүдийн дундах миний эзэмшил болно. Учир нь бүх дэлхийн минийх та нар надад тахилч нарын хаанчлал ариун үндэстэн болно. Эдгээр үгсийг чи Израилийн хүүгүүдэд хэл гэвэ гэсэн. Бурхан анх удаа те Египтээс гарсан номын 19 дугаар бүлэг дээр израилчуудад юу гэж ямар гайхалтай одоо амлалтыг өгж ийн вэхэрэ. Хэрвээ та нар миний дуу хоолойг дагаж миний та нарт өгөх тэрхүү хууль гэрээг сахих юм бол та нар миний эзэмшил. Та нар миний тахилч мөн миний ариун үндэстэн гэж дуудагдах болно гэсэн. Тэгэхээр би та бүхэнд хэлсэн Бурхны хувьд энэ ялгаатай ондоо ижил биш те өөр ийм зүйлс байдаг. Үүнийг Бурхан ариун гэж нэрлэдэг. Ариун өдөр, ариун газар, ариун үндэстэн, ариун өргөө, ариун өргөл. Бид Бурхан дээрээ хандив өргөлөө өргөдөг те. Хэдийгээр тэр өргөл бидний төрөвчөөс гардаг ч гэсэн тэр өргөл эзэнд өргөдөөд буюу өргөлийн тогтуунд орсон тэр мөчөөс тэр өргөл ариун гэж дуудагч. Ягаад гэвэл одоо тэр мөнгө тэр одоо те мөнгө ялгаатай өөр. Хэдийгээр бидний одоо гаднах одоо нүдээр ингээд шууд харах юм бол те ялгаагүй л тэр мөнгө манай оцсор ихч бүр ойлгож байгаа хэрэг те ялгаа тэр мөнгө нь ямар ч ялгаа байхгүй төрөвчөнд байлаа гэд хандвийн тогтуунд орлоо гэд өргөлийн савнд орлоо гэд ямар ч ялгаагүй мэт игэл жирийн нүдээр бол харагдана. А гэхдээ Бурхны хувьд яг тэр цаг мөчөөс өглөөд тэр мөнгө тэр өргөл ялгаатай өөр мөнгө болчих. Амен. Хин эдгээр зүйлсүүдийг ариусгаад байгаа юм бэ? Хин бэ? А Бурхан тийм үү? Бурхан эдгээр зүйлсүүдийг ариусгаад байгаа. Хүн биш. Хүн бол юу ч ариусгах чадахгүй. Амен. Амен. Хүн юу ч ариусгах чадахгүй. За та энэ ойлголтыг хүлэн зөвшөөрч байна уу? Та ямар нэгэн зүйлийг ариун болгож чадах уу? Чадахгүй юу? Мундаг намтай лам ман болохгүй бол ариусгах бах тий. Тэгэхээр библийн теологоор библийн сургаалаар бол хүн юугч ариусгах чадахгүй. Хүн бодортуулнул гэхээс ш тий. Хүн гим нүглэр бодортуулнул гэхээс хүн бол ариусгах чадахгүй. Тэгэхээр Бурхан л ариун болгоч. Тийм учраас шабат өдөр гэдэг энэ өдрийг бусад 6 өдрөөс нь тэ ням дава мигмар лавг пүр баасан гэдэг бусад 6 өдрөөс нь ялгаатай өдөр гэж нэрлээд энэ бол ижил биш ээ энэ бол ондоо гэж тусгаарлаад тэгээд ариун болгосон хин бэ Бурхан. Тэгэхээр Бурхан өөрөө ариун болгоод ариусгаад тэгээд бидэнд юксэн мэхэр бидний хийх үүрэг юу гэхээр бид аль нь ариун байх вэ гэдгийг тодорхойлох хүмүүс биш тэ одоо ням гариг ариун болцсон гэж тодорхойлох дүнлэлтийг хийх хүн биш гэсэн үг. Бурхан өөрөө. А хүнийг Бурхан юу хий гэж харин оронд нь тушаасан мөхөр миний ариун болгосныг л яа гэсэн бэ? Сах гэсэн ариунэр. Амен. Миний ариун болгосныг л сах. Тэрвэс чи одоо энэ ариун биш болсон. Одоо энэ ариун гэж те дүгнэх нэгэн чи биш. Би гэж хэлчих. Амен. Тийм учраас Бурхан өөрийн ариун өдрийг ариунэр сах гэж хэлсэн. Бид бүхний сайн мэдээ Эхлэл номын 2:1-3 дугаар шүл. Ийхүү тэнгэр газар бүх юмс бүрэлдэн тогтчээ. Долоо дахь өдөр болоход Бурхан өөрийн хийж бүтээсэн ажлаа дуусгаж, хийж бүтээсэн ажил нь дууссан учраас долоо дахь өдөртөө тэрээр амарчээ. Бурхан долоо дахь өдрийг ерөөж ариун болгов. Учир нь Бурхан өөрийн хийж бүтээж байсан бүх ажлаа дуусгаж энэ өдөр амарсан билээ гэсэн.
Амен. Энэ бол Эхлэл номын 2 дугаар бүлгийн эхэнд гарч ирж байгаа энэ бүтээлийн теологи боيو те. Бурхан орчлон ертөнцийг бүтээсэн гэдэгт итгэдэг ийм хүмүүсийн хувьд маш эрх мэдэлтэй ийм ишлэл. Христэгчд Бурханыг энэ орчлон ертөнцийг бүтээсэн гэдэгт итгэдэг. Зөвхөн адвентистууд биш те. Христэгчд бүгд итгэдэг. Бурхан энэ бүхнийг бүтээсэн юм а гэж итгэдэг. А гэтэл Библийн хамгийн ихний 5 ном болох Тора гэж нэрлэж байгаа те. Библийн ихний 5 номыг шүтэж итгэж бишрдэг ийм шашин шүтлэгтэй хүмүүс дэлхийд өөр байна. Зөвхөн итгэжээс гадна юудын шашин тунгууд сая одоо пасторуд бид нар бүхэн Израильд очоод яг тэр юудын шашинтай хүмүүсийг одоо нүдэрээ харж те ярилцаж тэдний мөргөл зан үлээж байгааг харсан. Тэгэд ялгаагүй л Библийн одоо хуучин гэрээгээ судлаад байгаа шүү дээ. Шинэ гэрээ л тэдэрт байхгүй болохоос хуучин гэрээний бүх номуудыг одоо судалж уншиж итгэж биширч байгаа. За мөн бидний сайн мэдхээр одоо мусламын шашин тунгууд байна тий. Бурханыг Аллах гэдэг нэрээр нэрлээд байгаа боловч тэд ялгаагүй л Мойсегийн ихний 5 номыг одоо судалж итгэж биширдэг. Тэгэхээр яг ижилхэн яг энэ бүтээгч бай би бүтээгч гэж байдаг. Бүтээгч энэ орчлон ертөнцийг 6 өдрийн дотор бүтээсэн юм а гэдэг энэ теологд итгэдэг хүмүүсийн хувьд хамгийн чухал эрх мэдэлтэй санаа бол яг энэ. Бүтээгч зөвхөн бүтээгээд орхиогүй тэрээр яасан бэ? Бүтээлээ хийж дууснаахаа дараа 7 өдөр нь амарсан. Амарсан. Тэгэхээр Бурхан бүтээгч гэдгийг хүлэн зөвшөөрдөг мөртлөө А бурхан 7 дахь өдрийн буюу бүтээлийн хамгийн сүүлийн өдөр болох тэр бурханы амарсан өдөр тэгээд бурханы ерөөж ариун болгосон өдрийг нь хүндэлж тэ хүлэн зөвшөөрдөггүй хүмүүсийн хувьд тэд бүтээлийн теологт бүрэн итгэхгүй байгаа хүмүүс гэж ойлгож байна. А бурхан 6 өдөр төрсөн ертөнцийг бүтээсэн юм байна. Гэхдээ 7 дахь өдрийг бол бурхан ерөөж ариун болгоогүй. Гэж үзээд байна гэдэг маань бүтээгчийн бүрэн дүрэн ажиллаа тэ бүрэн дүрэн 7 өдрийн хугацаанд энэ орчлон ертөнцийг бий болгож 7 дахь өдрөө одоо өөр амарч энэ өдрийг бурхан зарлан тунгалсан гэдэгт итгэхгүй байна. Бидний сайн мэд Хевдээс гарсан номын 20 дугаар бүлгийн 8-11 энэ бол 10 хуйл дээрх ишлэл те. Өдөрний нэг 10 хуйлаа нэг дахин нэг удаа нэг харчих 10 хуйлан дээр юу гэж гардаг вэ? Амралтын өдрийг ариунаар сахихын тулд санах тун 6 өдөр чи хөдөлмөрлөж бүх ажлаа хий. Харин 7 дахь өдөр бол чиний бурхан эзний амралт тул чи болон чиний хүү, чиний охин, чиний зарц, шивгчин, чиний мал танад байгаа зочин ямар ч ажил хийж болохгүй. Учир нь эзэн тэнгэр газар далаа болон тэдгэрийн дотор байгч бүгдийг 6 өдөрт бүтээж 7 дахь өдөрт амарсан. Тиймээс эзэн амралтын өдрийг ерөн тэр өдрийг ариун болгосон юм а. Гэж хэлсэн баг. Амен. Эндээс харах юм бол зөвхөн тэр гэрийн эзэн өөрөө төдийгүй хүүгүүд охтууд нь өвөр зарч хивгчингүүд нь өвөр гэрт нь ирсэн байгаа зочид буюу хар илгийн хүмүүс хүртэл зөвхөн хүн төдийгүй юу гэж хэлсэн бэхээр тэр айлд байгаа те мал амьтад хүртэл амрах ёстой гэж хэлсэн. Матаномын 2:27-28 дээр ингэж хэлсэн байдаг. Тэр тэдэнд бас хүн амралтын өдрийн төлөө бус Амралтын өдөр нь хүний төлөө бий болсон. Хүний хүү амралтын өдрийнч эзэн мөн гэж айлдав. Зарим хүмүүс тэгж боддог. Шабат өдөр гэж ярихаар. Шабат өдөр чинь еврейчүүдийн мөргөлийн өдөр үсттэй. Зарим нэг тий тол бичих юм уу эсвэл тайлбар тол зарим нэг одоо тайлбар дээр юу гэж яддаг хэр шабат гэхэр еврейн юудэн тий еврейн шашны мөргөлийн өдөр гэж тайлбарлах гэдэг. Гэтэл Есүсийн хэлснээр бол энд Амралтын өдөр буюу шабат өдөр нь хүний төлөө өгсөн гэж. Хүний төлөө өгсөн гэдэг нь энэ нь юу англи хэлэн дээрээс нь харах юм бол те human mankind human kind буюу бүх хүн төрлөختнийг хэлж байгаа. Хүний бүгдийг нь хэлж байгаа. Тэгэхээр бидэнд нэг юм асуулт гарч ирнэ. Эдэнд бүтээгдсэн Адам еврей байсан уу? Гэдэг асуулт гарч ирнэ. Яалт ч Адам гэдэг нэршил нь өөрөө еврей нэр л дээ. Тэг яг л Библи чинь өөрөө еврей хэл дээр хуучин гараа чинь тэрсэн ма еврей хэл дээр бичигдсэн юм чи. Тэгэхээр Адам гэд еврей нэрээр нэрлэгдсэн учраас Адам еврей байсан гэдэг ийм ойлголт
бас зарим нэг те талын хүмүүс байгаад тах шиг байна. Хэрвээ Библийг одоо Монгол хүн бичсэн бол Адам арай өөр нэртэй л байх хэрэгсэн баг. Тэ? Хятадууд бичсэн бол бас л өөр нэртэй байх хэрэгсэн баг. Тэгэхэр Адам хэдий Мойсе эхлэл номыг бичгтээ анхны бүтээгдсэн хүнийг тэ хөрш шороноос бүтээж тэ түүнийг бурхан Адам гэж нэрлэв гэж еврей хэлээр тэ шороо гэдэг үгээр анхны одоо хүнийг нэрлсэн гэж еврей үгийг ашигласан ч гэсэн анхны бүтээгдсэн хүн бол еврей байгаа гэдэг бид нар бүгдээр мэдчихэв. Тэгэхээр анхны хүнд бурхан шабатыг өгсөн. Анхны хүн гим нүгэл дунаагүй байсан. Тэр үед ямар ч одоо үндэстэн хилтэн овг аймаг те гэж хуваагдал байгаагүй. Хамгийн анхны хуваагдал бол бидний сайн мэдхээр бол одоо Бабилийн цамхагт те бурхан хилийг хутгалдуул чинь анхны хилтэнгүүд юу болж. За ингээд цаашаа уус үндэстэнгүүд бий болсон байна. За тэгээ түүнээс бүр хоошоогоо тий бурхан Авраам гэж анхны еврей хүнийг дууц. Тэгэхээр эндээс бид хүний зүйлийг харж болно. Бурхан зөвхөн еврейчүүдэд шабатыг өгөөгүй юм аа. Харин хинд өгсөн мөхөр бурхан шабат өдрийг хүн төрлөختөнд өгсөн. Би өчтөр хэлжсэн бурхан хүнийг бүтээгээд амьдтыг өмнө авчирж өгсөн байна тий. Адам хэрхэн нэрлэх вэ гэдгийг харахын тулд өөр туслагч болох хань ижил болох эмэгтэй хүнийг Эваг бүтээгээд Библиэд дээр үгшилж хурд Адамд авчирч өгөв гэж хэлсэн баг. Тэгээ би таагүй дэжтэр нэг зүүрлэр хэлжсэн те. Нэг хүүхдүүдтэй л нэг хайртай гэр бүлийнхэн үндэл нэг юм амтаа шимтээм авчирч өгөх гэдэг хичээл гэдэг нэг аав ээж нар байдаг ч те. Орой эрэгтэй л нэг заа нэг хүүхдүүдтэй нэг хүүхдтэй нэг гоё юм орлоод өгч. Эсвэл ингээл нэг дэлгүүр хэсгээр л заа нэг охиндоо хүүдээ нэг шинэ тоглоом аваад өгч гэл. Тэрсэн хүүхдүүдэд жоохон байхад бол их тэгж дэлгүүрээр хэсдэг аав ээж нар байдаг. Тэгээ тэрэн шиг л бурхан харагдаад байгаа. Яг л өөрийнхөө нэг хүүдээ ингээл те нэг амьтцуудыг авчирч өгөөл нэрлүүлээл. Тэгээл ганцаараа өөдцөн те ганцарт тийм ганцаардсан өөдгөртэй байгааг нь хараад заа ингээ ганцаараа байвч яаж болохгүй мэн. Тэг хамтрагч хийж өгье гээл те. Тэгээл бурхан тэнд ингээл хамтрагч бурхан хүний ямар гайхалтайгаар хайрлаа вэ. Ха тэгээд хүнд барьсан хамгийн сүүлийн бэлэг бол юу юм бэхэр бурхан шабат өдрөөр дамжуулан өөрийгөө хүнд өгсөн баг. Амен. Өөрийгөө хүнд өгсөн. Энэ шабат өдрөөр дамжуулаад үе үеийн одоо 90-100-ны цаг хугацааны туршид бурхан шабат өдрөөр дамжуулаад хүнд өөрөө морилон ирж хүнтэй уулзаж өөрөө хамгийн том сюрприз бэлэг болж хүнээр ирдэг болсон. Тэгэхээр шабат өдрөөр дамжуулан бурхан эцэст нь бэлгэлж болох хамгийн том бэлгээ буюу өөрөө өөрийгөө өгсөн. Амен. Магадгүй эхний 6 өдөр одоо эхний 6 өдрийн дараа бурхан хүнийг бүтээгээ. Тэгээ тэр өдрүүдэд гайхалтай бэлгүүдийг хүнд өгөөл бүр ингээд тэр өдрийн хүний одоо тэр төрсөн өдөр гээд одоо Адамын анхны төрсөн өдөр нүсэр сайхан болж л дээ. Бүх амьтдуудыг авчраад тоглуулаад анаашин дээр сууж үзэл морин дээр сууж үзэл. Тэгэл бүртэ үзэсгэлэнтэй гоё чи миний яснаас минь тасарсан яг үлээ махнаас минь тасарсан мах тий яснаас минь тасарсан яс гэд бүр үзэсгэлэнтэй ихнэр хүртэл бэлгэлээл бэлгэлж бол хамгийн гоё бэлгээ бэлгэл тэгэл хамгийн сүйд нь яс хөр бурхан нэг юм улаан тууз бариад өгөөд ирсэн тэгэл гарта хайч барьц Адамд бас нэг хайч өгөөл тий ихнэрт нь бас нэг хайч өгөөл за тэгэл яс юм хэрэг шабатын туузыг хайчилж за Адам хүмүүс миний чамд өгж болох хамгийн сүлийн хамгийн шилдэг болов бэлэг бол энэ шабат юм аа. Тэгээд 7 хоног болгон энэ ариун өдөр чи миний оршууг мэдэрч надтай хамт байж миний бүтээл миний хүү гэдгийг өдөр чи мэдэрч явах болно. Би бүр чамд амлачи гэж хэлсэн. Хүн гим нүгэл дунсан ч гэсэн шабат хүнд өгөгдсөн бэлэг хэвээр байсан. Амен. Амен. Хүн эдэнээс хөөгдсөн ч гэсэн шабат хүнд бухнаас өгсөн бэлэг хивээрээ байсан. Хүн те үерээр галуу юулж энэ дэлхий устсан ч хамаагүй бурхан шабат өдрийг хүн төрлөختөнд байлгасаар байгаа нь энэ нь ямар амлалт вэ гэхээр бурхан хүмүүн охин минь би чамтай хамт байсаар баг. Тэгээд бүгдээрээ хамтдаа шин эдэнд шин диваажинд хамтдаа цуглаж хамтдаа яг гэр бүлээр бүрэн бүтнээрээ хамтаа цуглах болно гэж. Исаи номын 66 дугаар бүлгийг унших юм бол яг л энэ нуур амьсгал тэнд харагддаг.
Амин. Гэр бүл ингээд тус тустай байжгаад уулзахад ямар гайхалтай тэр мэдрэмжийг мэдрэх бол. Бид хайртай хүмүүсээсээ тий? Холдож, хэсэгхэн хугацаанд хол байж, хахацж хамтдаа байж байх боломжгүй ч гэсэн Бурхан бидэнд ямар амлалт өгсөн мөхөр яг л гэр бүл эргээд нэгддэг шиг мөнхийн унсад хайртай хүмүүстэйгээ бүгдээрээ Иесустай хамт тэр шабатыг сахина. Тэр шабат бол хүн төрлөختний хизээч мэдрээгүй, хизээч өнгөрүүлж үзээгүй хамгийн сайхан шабат өдөр байх бол. Амен. Тэгэхээр шабат өдрийг зөвхөн израилчуудад өгөөгүй. Энийг бид бүхэн нэг зүйлээс харж байна. Египтээс гарсны 20 дугаар бүлгийн 8-аас 11 дэх шүл. Бидний нэрлэлдгэр 10 хуулийн 4 дахь хууль тийм үү? Энэ 4 дахь хуулийг анзаарах юм бол нэгдүгээр энд мөргөл цуглааны талаар тодорхой дурдааг байгаа. Шабат өдөр чи ариунаас их амар тийм учраас цуглаан дээр мөргөлд оролт гэсэн үгэлэр байхгүй шүү дээ. 10 хуулийн дээр тийм ээ? Зөв үү? Байхгүй. Хоёрдугаарт ёслол зан үйлч бас дурдааг. Яг шабатыг яаж сахих юм? Энэ шабат өдөр ямар зан үйл үйлдэх ёстой юм те? Байхгүй. Гэтэл дээгүүр өнгөрөх баяраар бол зан үйлийг зааж өгсөн шүү дээ бурхан. Тийм ээ? Дээгүүр өнгөрөх төр шин санаж байна уу? Яах ёстой вэ? Хураг нэдлаад аа хураг нэдлаад тэгээд цусыг нь тотгон дээр төрөх ёстой те? Дээгүүр хөнгөрөх баярын тэр орой бай. Египтээс гарсны тэр шин израилчуудад заавал мөрдөж хийхгүй бол болохгүй гэж сануулсан тодорхой ёс заншлыг бурхан хэлж өгсөн. Тийм биз? Бид хэрвээ Левит номын хэрвээ Левит номыг ер нь баг тэр чигээр нь унших юм бол ямар тахлыг өргөөд ямар те баг л баруун гараараа барай зүүн бараараа баг л тэр өдөр ороо тэр өдөр гар гэл бүр өдөр хоног цаг хаан гişгэж алхаж гişгэх тэр цусыг хаан нялах бүгдийн тахилчд бүр ариун ордонд ариун асар майханд юу хийстэ бүгдийн зааж гисэн баг хаан хідэн удаа бие угаах яаж буугаах хідэн өдрийн дараа тэ ариун өргөө рүү орох гэд бүгдийн зааж гисэн гэтэл Египтээс гарсны 28-аас 11 буюу 10 дугаар 10 хуулийн 4 дугаар хуулийн дээр шабатын хуулийн дээр ямар нэгэн ёсол зан үйл бол байхгүй. Дээрэс нь ямар нэгэн тийм тий угаалга цэвэрлэгээ хийх ёстой, ямар нэгэн байдлаар амралтын өдөр бие угаах ёстой юм ёстой тийм юм байхгүй. Гэтэл Левит номыг унших юм бол маш их байгаа шүү. Тэр дундаа бид бүхний сайн мэдих тий нөгөө эвдрүүлийн өдөр гэдэг өдөр бол тэн тэргүүн тахилчийг одоо хідэн чудаа усанд оруулах юм итгэхгүй баг. Тэ нэг тахил өргөөл усанд оруулаад тэгэл нөгөө ямаага нөгөө Азазел гэдэг ямаага гаргаад дахиад буцаад усанд оруул бүрийн заавал бурхан минь ядаргаатай юм биш үү гэж барыг хэлмээр тийм зан үйлүүдийг дуртацсан байдаг. Хідэн чудаа усанд орж бие угаагаад. Гэтэл шабат өдөр тийм угаалга цэвэрлэгээний юм байхгүй. Ямар нэгэн баяр ёслолын хим маяг бас байхгүй. Бид бүхэн сайн мэдж байгаа. Хуучин гэрэн дээр тэ еврейн одоо маш чухал заавал жилийн одоо энэ 365 хоногт заавал дагаж мөрдөх ёстой юм еврейн баярууд байдаг гэсэн юм. Тийм биз дээ. Дээгүүр өнгөрөх баяраас эхэллээ те. Анхны үр жимсийн баяр, дээгүүр өнгөрөх баяр. За тэгэл ургацын баяр, бидний сайн мэдээ Пентекостийн баяр гэж нэрлэж байгаа юм те. За тэгэл нөгөө юм Кипур буюу эвдрүүлийн өдөр, за майхан баяр те. Маш олон баярууд. Гэтэл шабат өдрийн үед энийг заавал баяр ёсол болгож тэмдэглэх үгүй нь бас дурддаг. Харин нэг зүйл байгаа нь юу гэдэг вэ гэхээр маш тодорхой нь эдэнийг дурсан санах шинж тэмдгийг агуулсан байдаг. Яг бол 10 хуулийн 4 дугаар хуулийн төгсгөлний үгсгөр 30 бурхан 6 өдөр дүн өдөр тий энэ орчны ертөнцийг бүтээгээд тэгээд 7 дахь өдөртөө яасан гэж хэлдэг вэ? Амарсан. Тэгээ эзэн амралтын өдрийг ерөн тэр өдрийг ариун болгосон юм а гэж. Яг энэ ишлэлийн хамгийн төгсгөлт нөө. Энэ юрон ариун болгосон юм а гэдэг бол бидний нөгөө уншсан Эхлэл номын 2 дугаар бүлийн 1-с 3 дугаар ишлэл дээр яг тэр үгийг Мойсе энд ингээд хуулбарлаад авсан баг. 10 дугаар хуулийн дээр. Бурхан энийг давтаж хэлсэн гэсэн үг. Эхлэл номын 2 дугаар бүлийн 1-с 3 дээр байгаа санааг Бурхан 10 хуулийн 4 дугаар хуулийн дээр давтаж хэлсэн гэсэн үг. Тэгэхээр шабат өдрийг бид зөвхөн анзаарах юм бол ерөөсөө эдэнийг дурсан санах боيو. Бурхан бидний бүтээгч юм а гэдгийг л илэрхийлж байгаа өдөр болохоос биш ямар нэгэн тусгай үндэстний нэг үндэстний баяр ёслол нэг үндэстний те зан үйл нэг үндэстний цуглаан мөргөл гэдэг санаа ерөөсөй байхгүй. Тэгэхээр шабатыг бол зөвхөн еврейчүүд өгөөгүй. Шабатыг эдэнд бүтээгдсэн анхны гэр бүлд өгсөн гэдгийг ойлгох хэрэгтэй. Амен. 7-р өдрийн шабат нь хүн төрлөختөнд өгөгдсөн ийм
бэлэг юм а гэдэг бид хүн ойлгох хэрэгтэй. Ивдэс гарсан номын 12:49-дэр нэг юм ишлээ гэдэг юм байна. Уугуул нутгийнханд болон та нарын дунд аялагч хэр хүнд нэг л хуйл байг гэж айлтгуч. Уугуул нутгийнхан гэж хэнийг хэлж байгаа? Аа, израилчуудыг өөрсдөө хэлж байна те. Израилийн ард түмнийг, израилийн хүмүүдийг хэлж байна. Та нарын дунд аялагч хэр хүн гэж хэнийг хэлж байгаа? Аа, хөв чөндүүлээгүй өөр үндэстнүүд те. Хэрэв бид хүн Библийг судлах юм бол Египтээс гарсан тэр шин зөвхөн израилчууд төдийгүй өөр хайр үндэстнүүд ч гэсэн тэр шин бүгдээрээ Египтийн ард түмний дунд ороод алхаад гараад явсан баг. Ийм холилдсон үндэстэн одоо холилдсон хүмүүс гэж маш олон байдаг байсан. Тэгэр израилчууд гэдэг бол яг нэг юм еврей цусны те яг еврей цустай хүмүүс л нэгдсэн ийм Бурхны ард түмэн гэж бас ойлгож болохгүй. Хэрэв үнэхээр тийм байсан бол Бурхан Египтээс гарсан тэр шин еврей бус хүмүүсийг буюу Израиль бус хүмүүсийг наана үлд гэж хэлэх ёстой байсан. Гэтэл үгүй. Хэрэв бид хүн Египтээс гарсан юм уншах юм бол тэнд хайр үндэстнүүд, зарим нэг өөр үндэстнүүд хүртэл израильчуудыг дагаад гарсан байна. А тэр дундаа Египтээс гарсны 12:49-дэр хэлсэн байна шүү дээ. Мойсе. А уугуул нутгийнхан амун та нарын дунд байгаа хайр үндэстэн, хайр хүмүүс А энэ хүмүүсийн дунд нэг л хуйл байлаа байна гэж. Нэг л хуйл боيو энэ юу гэлж яхаар Торааг хэлж байгаа. Нэг л хуйл. Нэг л шабат өдөр байна. Израильчүүдийн үед бэм гаргын шабат аа та нарын дунд байгаа өөр хари үндэснүүдийн дунд нэм гаргын юм уу эсвэл баасан гаргын шабат гэсэн ийм ойлголт байхгүй. Хари байноу хамаагүй уугуул байноу хамаагүй юу вэ? Нэг л хуйл байна. Нэг л шабат байна гэж. Тэгэхээр энэ нь юу гэсээр бурхан анханасаа шабат өдрийг зөвхөн израильчүүдийн дагаж мөрдөх хүндлэх биширх өдөр гэж Бурхан тоглааг. Харин хүмүүс ч гэсэн шабат, тоора, бурхны хуулийн өмнө зогсохстой гэдгийг хэлсэн байна. Тэгэхээр энэ зүйлийг бид бүхэн бас Исаи номын 56-гийн 1-8 дараас харж байна. Энэ ишлэл маш гоё ишлэл. Эзэн үүнийг айлдаж байна. Шудраг ёсыг сахин зүвийг үлдгэдэн. Учир нь миний аврал ирэх гэж байна. Миний үнэн зөв нь илэрхийлэгдэнэ. Үүнийг үлдгэж хүн Үүнээс зурагч хүний хөвгөн амралтын өдрийг бузрал үгээ сахигч аливаа муу гүйлтхээс гараа татагчд ерөөлтэй. Эзэнтэй нэгдсэн хар хүн эзэн намайг өөрийнхөө хүмүүсээс гарцаагүй салгана гэж бүү хэлэг. Тайган хүмүүс үзэгтэн бүү би хухаарсан мод гэж бүү өгүүлэг. Учир нь эзэн үүнийг айлдав. Миний амралтын өдрийг сахин надад тааламжтайг сонгон миний гэрээг чанд мөрдөгч тайган хүмүүст би өөрийн гэрийн дотор хамнуудын дундхыг болон хөвгүүд өгтийн хонсч илүү сайн дурсгал нэрийг өгнө. Би тэдэнд ус төшгүй мөнхийн нэрийг өгнө. Эзэнд үйлчилж эзний нэрийг хайрлан түүний зарц болохын тулд түүнтэй нэгдсэн харь хүмүүсийг амралтын өдрийг бодрлгүй сахин миний гэрээг чанд мөрдөгч хүн бүрийг би өөрийн ариун ууланд аваачин өөрийн залбирлын өргөнд тэднийг баяр хөөртэй болгоно. Тэдний шатаалт тахил өргөлүүд нь миний тахилын ширээн дээр тавигдана. Учир нь миний өргөө бүх ард түмний залбирлын өргөө гэж нэрлэгдэнэ. Бутарсан израильчуудыг цуглуулагч эзэн бурхан тунгалж байна. Аль эрт цугларсан хүмүүс дээр би өөр хүмүүсийг цуглуулна гэж хэлсэн байна. Амен. Амен. Исаи номд байдаг энэ те миний өргөө бол юу гэсэн мэнэ? Бүх ард түмний залбирлын өргөө. Бид энэ шинжлэгийг айгүй их ашигладаг шүү дээ, тийм. Тэгэхээр энэ амлалт яг юутай холбоотой гэхээр шабат өдөртэй холбоотой байгаа. Шабат өдрийг сахиж байгаа, тийм. Уугуул хүн байна уу? Хар хүн байна уу? Тайган хүн байна уу? Хамаагүй. Би тэднийг бүгдийг нь өөрийн ариун уулан цуглуулна. Би тэдний тахилыг хүлээж авна гэсэн мэнэ. Эзнэр эзэнд өргөсөн тахила эзнэр хүлээж авуулна гэдэг бол юутай гайхалтай ерөөл. Амен. Бид хүн Каин Абелийн жишээг мэдчих. Абелийн тахилыг эзэн яадаг үлээ. Хүлээж авдаг тийм биз дээ. Амен. Эзнэр тахил нь хүлээж авагдана гэдэг нь гайхалтай. Энэ ишлийн хамгийн сүүлийн өгүүлбэр нь хараа. Аль эрт цугларсан хүмүүсдэр би өөр хүмүүсийг цуглуулна гэж хэлж байгаа хэрэг. Амен. Исаигийн 66 дээр миний бүтээх шин тэнгэр, шин газар миний өмд мөнхөд байх мэт та нарын үр удам та нарын ч нэр мөнхөд байна гэж эзэн тоглож байна. Шин сараас шин сар хүртэл амралтын өдрөөс амралтын өдөр хүртэл бүх махан бие миний өмнө мөрөгхөөр ирнэ гэж. За тэгвэл бүгд хамгийн төгсгөлд нь шабатыг хэрхэн ариунаар сахих вэ? За бид хүн 3 зүйлийг амарсан ярьчлаа. Эхнийх нь ариун гэдэг ойлголтыг юу вэ? Тэ мэ? Хоёрдох нь яагаад заавал
Шабатыг бурхан ариун болгосон. Гуравтхан шабат зөвхөн еврейчүүд дөөгдөөг. Хүн төрлөختөнд өгөгдсөн. Хүний төлөө өгөгдсөн. Амен. Бүх хүн төрлөختөнд өгөгдсөн. Уугуул хүн байна уу? Тайган хүн байна уу? Хар хүнцтэн байна хамаагүй. Бүх хүнцтэнд өгөгдсөн. Тэгвэл шабатыг яг ариунаар сахина гэдэг ойлголт. Яг юу юм? Хэрэв бид өхөн Евзэс гарсан номын 2 дугаар бүлгийнхаа 8-аас 10 дэх ажил буюу 10 хуулийнхаа 4 дахь хуулийг харах юм бол ийм гурван ойлголт, гурван үндсэн зарчим энд харагдаж байгаа. Эхнийх нь ажил бүү хий. Шабат өдөр ажил бүү хий. Маш энгийн байгааз. Окей. Хоёр дахь нь бусдыг өөрийнхөө төлөө бүү ажил хийлэг. А би яг хоо ажил хийхгүй гэж болно. Гэтэ миний ажил цаана явж явах ёстой гэд яг нь. Дэлгүүрээ хаахгүй, бизнесээ хаахгүй, тэ? Хийж байгаа барилга байшингаа би хийхгүй байгаа нь хамаагүй. Миний дор байгаа хүмүүс ажиллаж байгаа гэд ажиллаад байж болохгүй. Бид нар хийснээр чиний зарч шивгчин үртэл тэ? Чиний үхэр мал адгуус үртэл амрах ёстой гэсэн. Амен. Гурав дахь нь бүтээгч, аврагч, эзэн бурхандаа ойртох зүйлсийг л хийх зорилготойгоор амар. Та амарх ёстой энэ өдөр. Энэ бол маш чухал ойлголт тийм. Амарх ёстой. Амралтын өдөр шүү дээ. Гэхдээ юуны төлөө амарх ёстой гэхээр аврагч бурхан эзэндээ ойртох ямар нэгэн зүйлсийг хийх зорилгоор амарх ёстой. Ямар ч зориггүйгээр энэ өдөр зүгээр би унтнаа гэвэл тийм. Энэ та шабатыг ариунаар сахихгүй байна. Зарим хүмүүс тэгэхдээ пастора би унтчихжээ. Чи шабатар хайчих ёо пастора би унтчих. Та шабатар хайчих ёо миний би өвдөө тэг гэртээ жоохон хэвтлээ. Энэ үгээр бурхандаа ойртох ямар нэгэн зүйлийг л хийх ёстой. Амен. Амен. Гэхдээ яг үндэ бол сүмд ир гэсэн ч ойлголт одоо үг библиэр байхгүй. Гэхдээ сүмд ирнэ гэдэг бол бурханд ойртох зүйлсийг хийх сонголтууд дотроос хамгийн төгс гимээр, хамгийн шилдэг гимээр, хамгийн байж болох зөв сонголт бол сүмд ирэх байгаад. Бурхан дээр ирэх. Бурханы өргөөнд ирэх. Амен. Тийм учраас бид нар шабат сүмд ирдэг. Ягаад гэвэл бид нар энэ өдөр ажил хийхгүй, дээрэс нь энэ өдөр би хинэг нэг өөрийнхөө төлөө ажиллахгүй, а мөн дээрэс нь яах нь вэ? Би Бурхан руу ойртох ямар нэгэн зүйлийг энэ өдөр хийх ёстой. Тэдгээр нь дотор хамгийн зөв сонголт нь бол сүмдэр очих юм байна. Амен. За энэ гурван зарчим ерөөсө шабатыг ариунаар сахих хамгийн тулгуур гурван зарчим. За тэгвэл шабат өдөр бид өхөн шабат өдөр хэр удаан үргэлжилдэг вэ манайха? 24 цаг тийм үү? Баасан гаргийн нар жарахаас бием гаргийн нар жарах. Тэгэхээр энэ 24 цагийг яг юунд зарцуулж, юу хийж өнгөрөөж болох вэ? Хүн чинь ер нь энэ цагийг ямар нэгэн зүйл зарцуулж өнгөрөөд юм бэ? Унтаж өнгөрөөж байна, түгжрэлд өнгөрөөж байна, тий? Кино зурагт үзэж өнгөрөөж, утсаа ухаж өнгөрөөж байна, хоол хийж өнгөрөөж байна, юм угааж өнгөрөөж байна. Ха? Оо тий, ян зүрээр. За тэгвэл шабат өдөр ариунаар цагийг өнгөрөөнө гэж байна. За юу хийчихвэл та энэ цагийг нэг ариун байдалтайгаар өнгөрөөчлөө гэж үзэж болох вэ? За нэг би ийм 7 зүйлийг жигсаалаа. Эхнийх нь магтаал мөргөлд цагийг өнгөрөх. Та шабат өдөр магтаал мөргөлд оролцож, эсвэл өөрөө хувьчлан хийж, эсвэл эсийн бүлгэрээ, гэр бүлэрээ, үр хүүхдүүдтэйгээ хийж бол тэр өнгөрөөсөн цаг чинь ариун цаг мөч. Амен. Залбиралд өнгөрөөж болно. Энэ өдөр бүр хамгийн гайхалтайгаар бурханд ариун, тэ, цаг мөчийн өнгөрөөр залбирч болно. Яг л энэ өдөр чинь өөрөө тэр чигээр ариусгацсан өдөр шүүд. Амен. Бивэл судал цагийг өнгөрөөж болно. Гэр бүлтэйгээ цагийг өнгөрөөж болно. Гэр бүлтэйгээ магадгүй найз нөхдтэйгөө, тэ? Гэхдээ мэдээж бурханд итгэгч найз нөхдтэйгөө шүүд. Тэ? Цаг өнгөрөөж болно. Байгаль цагийг өнгөрөөж болно. Бурханы бүтээлийг, тэ, харж, баясаж, сонсож, үнэрлэж, амталж өнгөрөөж бол. Бусдад туслах сайн дурын үйлчлэл цагийг өнгөрөөж болно. Есүсийг харах юм бол Есүс шабат өдөр маш олон гайхамшгуудыг үйлдэж, эдгэрлийг хийж, бусдад тусалж ирсэн. Тэгэж юу гэж хэлсэн мэхээр 18 жил, тэ, сатаанд боолшгодож байсан Авраамийн охиныг шабат өдөр чөлөөлөх нь буруу гэж юу? Хоёр нүртэнгүүд та нар энэ шабат өдөр яадаг вэ? Үхэр малаа хүртэл усалдаг шүү дээ. Тэ? Ганц үхэртэй байгаа тэр чинь нүхэн дунчвал та нар шабат өдөр гарахгүй гэж юу гэж Иесус хэлдэг. Мэдээж шабат өдөр гэдэг бол бусдад туслах хамгийн сайхан өдөр. Тэр энэ бусдад туслах сайн дураараа. Сайн дураа гэдэг ойлгож байгаа юм зү? Цалингүй. Окей. Сайн дураараа. Ямар нэгэн цалингүйгээр.
За бүтэн өдрийн турш зориулалт гарган бурхантай хамт цагийг өнгөрөх. Зарим хүмүүс хэлдэг. Аа миний хувьд бүх өдөр шабат. Тийм учраас аль нэг өдрийг би шабат гэж онцломаар байна. Би өдөр болгон бурхантай хамт байдаг шүү дээ гэж хэлдэг. Яг гоо тэгж хэлэх сайхан. Гэхдээ яг үнэндээ яг бас тийм байж чаддаг юм аа. Хүн ч бас хүн учраас амьдрын шүү дээ. Тэ? Ажиллана, амьдрна, аялна. Хүн бүхэл өдрийн турш тэгээ 7 хоногийн турш дандаа бурхантай хамт байна гэж байдаг. Тийм учраас бурхан маш сериосны бөгөө шууд шулуу хэлсэн. Чи 6 өдөр хөдөлмөрл гэсэн. Чи 7 өдөр надтай хамт бай гэж бурхан хэлээгүй те. 6 өдөр хөдөлмөрл. Бүр хөлсөө туслуулан байж те морь нохоо мэт өөрийнхөө амьдралаа босгохын тулд ажил. Харин 7 өдөр бол чи ажиллаа зогсоогоод амар гэсэн. Тийм учраас би таханд уриалмаар байна. Аа би өдөр болгон бурхан миний өдөр болгон бурхантай хамт өнгөрөөж байгаа цаг маань миний хувьд шабат гэж та өөрийгөө бүү хуураа. Харин яг онцгойлон бүтэн өдрийн турш зориулалт гарган шабат өдөр бурхантай хамт байхыг та сонгоорой. Амен. За харин өнгөрөөж болохгүй цаг хугацаа. Эхнийх нь шабат өдөр та бусад 6 өдөр шиг шабат өдрийг өнгөрөөлж болохгүй. Нэг л шабат өдөр баасан арги орой нар жаргахчаад атал таны амьдралын хэмээ яг л хөвөрөл байгаад байвал та шабатыг ариунаар сахихгүй байна гэсэн үг. Баасан арги орой нар жаргахад таны хувьд яах вэ гэхээр бүр тис ондоо өдөр эхэлж явах хэрэгтэй. Тийм учраас итгэгч Тэрсма 7 дахь өдрийн итгэгч ээж нарын хувьд бол баасан аргийн оройн хоолны меню бол хамгийн гоё хоол байх хэрэгтэй. Тэгээ хүүхдүүд нь за энэ өрөөл ээж хамгийн гоё хоолоо хийдэг дээ. Тэр хоолыг хүсэн хүлээдэг те. Тэр орой гэр бүлэрээ мөргөл хийх хэрэгтэй. Заавал зайлшгүй. Өмнөх өдрүүд нь аав нь ээж нь цагуугаас болоод гэр бүлэрээ орой мөргөл хийж чаддгүй байж болно. Үүний хүлэмж зөвшөөрнө. Гэтэ баасан аргийн орой заавал гэр бүлэрээ тойрч суугаад өөд өдөөсө хараад халуун дулаан мөргөлийн цагийг гэр бүлэрээ хийх хэрэгтэй. Бусдыг ажид хийлгүүлж болохгүй. Худалдаж худалдан авч болохгүй. Та өөрөө ямар нэг юм худалдаж зарж болохгүй мөн худалдан авч болохгүй. Бид бүхэн хэрвээ Эзра Нехемийн номыг унших юм бол Израильчууд те шабат өдөр худалдаа хийхийг хориглдог байсан. Бусдад юм зарж бусдыг те бусдыг өөрийнхөө төлөө ажилуулж өөрийнхөө төлөө тэнд хөдөлмөр хэрэгжүүлэхийг хориглож байгаа. Тийм учраас худалдан худалдаа авчлаа. Магадгүй зарим нь асууж болох юм пастор аа. Одоо орчин үед чинь зүгээр утсаараа худалдаа авалт хийдэг болсон шүү дээ. Та электронорч те электронорч худалдаа авалт аль болох хийхгүй байх гэж. Бид нар сая Израиль очиход те шамаа өдөр бидний утсаараа бичлэг хийхгүйсэн. Тэгээд бичлэг хийхгүй байгаа шалтгаан зүгээр ингээм юм нууж хаагаад байгаа даа биш заяо. Одоо бол заримдаа бол ингээл бичлэг хийхийг хориглоно гэж ингэдэг шүү дээ. Энд болж байгаа юм үзүүлмээргүй байна. А гэтэл Израильд бол бичлэг хийхгүй байгаа даа шамаа өдөр. Гол нь та бусад өдөр бичлэг хийж болно. Энэ өдөр та утсаараа ажил хийгээд байна. Утс чинь таны төлөө ажиллаад байна гэж хэлээд. Хэлээд тайлбарлаад. Тийм учраас бид нэр бичлэг хийхгүйсэн шабат өдөр. Босод өдөр нь чөлөөтэй. Синагогт ч бай, тэр вестерн оо баруун хамт ч бай, хаанч хүссэн газараа бичлэг хийж болох юм бэл. Шабат өдөр л ерөөсөө харсан хүн болгонд утсыг те наатаха болно. Наатаха болно. Электронор те тэнд юм хийгээд байна, ажил хийгээд байна. За, сүүлийнх нь болохоор Бурхны шабат өдөр таны санаа бодлыг Бурханаас сарниулах аливаа үйлсийг хийж болохгүй. За, энэ дөрвөн зарчим бол таны яг асуулттай. Энэ шабат өдөр энийг хийж болох уу? Энэ нь болох уу? Маш олон асуулт бид нар гарч ирдэг те. Пастор шабат өдөр аялаж болох уу? Пастор шабат өдөр гадуур хооллож болох уу? Шабат өдөр зочид буудалд бууж болох уу? Шабат өдөр бэлгийн харилцаанд орж болох уу? Маш олон асуултууд гарч ирнэ. Шабат өдөр үүнийг хийж болох уу? Болохгүй юу? Энэ болгон дээр таны шүүн тунгааж цензуурлах ийм дөрвөн зарчим багт. Энэ өдөр та ямар ч л хэлсэн бусад 6 өдөр шиг өнгөрүүлж болохгүй. Бусдыг өөрийнхөө төлөө ажилуулж болохгүй. Худалдан худалдаж бас худалдан авалт хийж болохгүй. А мөн энэ өдөр таны санаа бодлыг Бурханаас сарниулж холдуулах ямар нэгэн зүйлийг хийж болохгүй. Хэрэв үнэхээр таны хийж байгаа зүйл чинь таны оюун санаанд Бурханыг байлгахаас илүүтэйгээр өөр нэг зүйлийг Бурханаас илүү дээр тавьж бодуулаад сануулад хүсүүлээд тэ байвал энэ нь та шабатыг ариунаар сахихгүй байна гэсэн. Исаи номын 50-ны 13-аас 14 дэх эшлэл байна. Энэ дээр ингэж хэлсэн байдаг тийм. Энэ өдрийг ихэм хүндэт гэж нэрлэж, өөрийн замаар явлгүй, өөрийн таашаалыг хайлгүй, чалчилгүй энэ өдрийг хүндэтгэвэл.
Энэ дэр үсгэр өөрийн гэдэг үгийг хэд хэд удаа ашигласан байгаа. Шабат өдөр яг өөрийнхийг ирдэг өдөр биш байгаад. Өөрийнхөө төлөө худалдан авалт хийж, өөрийнхөө төлөө идэж, өөрийнхөө төлөө үзэж те нүдэ баясгаж, чихээ баясгаж, ходоодоо баясгадаг ийм өдөр биш ээ. Харин бусдынхыг ирэх ёстой өдөр. Амин. Бусдынхыг ирдэг. Шабат өдрийн юусе гол философи, гол зарчим бол яг тэр. Энэ өдөр ийм таны хандж байгаа хандлага бусдын төлөө байж чадж гинөө. Бусдын төлөө байж чадчихвэл танд ялц юм байхгүй. Та шабатыг ариунаас өгчөж чадна гэсэн. Гэхдээ энэ өдөр та нэг л дэлгүүр ороод нэг гой амттай юм өөрийнхөө амраа хийчмээр сангадал. Нэг л гой хоолны газар ороод гой хоол идчмээр сангадал. Нэг л гой дуу сонсчмаа, нэг л гой зурагт киногоо үзчмээр сангадал. Нэг л утсаа ухаар нэг өөрийнхөө нэг гой дуртай тий тоглоомыг тоглолчмаар сангадал байл. Та өөрийгөө л бодоод байвал энэ өдөр та шабатыг хүндэтгэхгүй ариунаас сахихгүй байна гэсэн. Тэгэхээр өөрийнхөө ирж гинүү өрөөлийг ирж гинүү гэдэг нь их чухал. Шабат өдрийг Бурхан Адамд өөрөө өрийгөө өгсөн өдөр гэж би та хүнд хэлснийг те бити мартар. Шабатаар дамжуулан Бурхан өөрийгөө Адамд өгсөн юм а. Тэгэхээр энэ өдөр бол өөрийнхийг ирдэггүй харин ч өөрийгөө босод хуваалцдаг өдөр. Есүс хэлсэн. Эцэж туйлдсан хүнд дарамт үүрсэн хүмүүсээ бүгд над руу ир. Би та нарыг амраая гэж хэлсэн байна. Есүс энд хэлж байна те. Үнэхээр амралтыг хүсэж байгаа бол над руу ирээ гэсэн. Хин рүү ирэх вэ гэдэг тэр сонголтыг бид хийдэг. Амралт итгэлийг биднээс шаардж байгаа. Яг үнэхээр Бурханд итгэж найдаж байгаа бол та эзэн дээрээ очиж амрахыг сонгоно. Амен. Тэрнээс энэ бол сүмд ирэх, өглөө 10 цагаас 1 цагийн хооронд сүмд ирж суух гэдэг ойлголт огт биш. Үнэхээр та Бурханд итгэж байгаа бол шабатын амралтыг та амьдралдаа хэрэгжүүлнэ гэсэн. Мөн амралт биднээс бэлтгэлийг шаарддаг. Гэвь бид хүн библийг унших юм бол 7 хоногийн 7 өдрийн зөвхөн 2 өдрийг л онцгой нэрээр нэрлсэн байдаг. Бусдын бүгдийн 7 хоногийн эхний өдөр, 7 хоногийн 2 дахь өдөр, 3 дахь, 4 дахь, 5 дахь өдөр гэж нэрлсэн мөртлөө зөвхөн бэлтгэлийн өдөр шабат өдөр гэдэг 2 өдрийг л онцгойлон тийм ийм нэр өгсөн байна. Тэр ягаад бэлтгэлийн өдөр гэж байд? Ягаад гэвэл энэ бол амралтын өдөрт бэлтгэхийн тулд. Тэр үнэхээр бид бүхэн Эзэн дотор эзний жинхэнэ амралт тэр ариун амралт руу орохыг хүсч байгаа бол Бурхан биднээс бэлтгэхийг шаардаж байна. Бид шабаттаа бэлтгэх ёстой. Шабатыг сахина гэдэг нь Есүс бол бүтээгч эзэн гэдгийг хүлээн зөвшөөрч байгаа гэрчил юм байна. Шабатыг сахина гэдэг бол Есүс зөвхөн бүтээгч эзнээс гадна миний эзэн юм аа гэдгийг хүлээн зөвшөөрч байгаа гэрчил юм. Тийм учраас 7 өдрийн адвентистууд бидний хувьд бид шабатыг сахигчад. Шабатыг сахигчдын хувьд бид Бурхан дээр ирж мөргөж, Бурхныг хүндэлж, Бурханд үйлчилж, Бурхны үүрэг зорилгод гар бие оролцсон гэдэг бол Бурхны сүмд ирнэ гэдэг бол бидний хувьд энэхүү сонголтоор Бурхныгаа гэрчилж байгаа хамгийн том гэрчлэл болж байна. Хэрвээ та шабатыг сахидаггүй нэгэн бол хэрвээ та шабатыг зөвхөн унтаад өнгөрөөчдөг эсвэл өвдсөн гэдэг шалтгаанаар гэртээ өнгөрөөдөг өмнөх өдрүүд нь амар ажилласан пастра би өөртөө үнэхээр 6 өдөр амар ажиллаад ядарчлаа яалчгүй нэг өдөр унтахаас аргагүй байна гэж ийм шалтгаанаар та шабатыг зөрчдөг бол энэ зүгээр нэг сүмд ирэхгүй ирдэг гэдэг энэ ойлголтоос илүүтэйгээр давсан том ойлголт юм. Та үнэхээр Бурханыг бүтээгч эзэн минь гэж хүлэн зөвшөөрч байна уу? Та үнэхээр Есүсийг миний эзэн гэж хүлэн зөвшөөрч байна уу гэдэг энэ том байр суурийг та баасан гарагийн нар жаргахад амьдралдаа хийж идэх гэсэн үг. Тийм учраас би төсөлдөн та бүхнийг уриалж байна. Эдэн цэцэрлэг төгсөн Адам Эва төгсөн гайхалтай дөрвөн бэлгийн нэг болох. Энэ хүн шабатын бэлэг бол хүн төрлөختнийг бурхантай үрд мөнхөд хамт байх болно гэдэг. Тэрхүү амлалтын бэлэг тэмдэг юм. Өнөөдөр л та Есүсийг ирэхээс өмнө өнөөдөр л та шабатыг үнэхээр чин сэтгэлээсээ сүсгэлж сахиж
ариунаар дагаж мөрддөг ийм итгэж болохгүй юм бол та мөнхийн улсын амьдралын хим маягт хизээч одоо нэгдэж баяр жаргалтай хөөртэй амьдарч чадахгүй. Яг гэвэл бид мөнхийн мөнхөд диваажнтч шабатыг сахих болно. Тийм учраас би та бүхнийг урайлж байна. Хүн бүр диваажнт очихыг хүсдэг. Гэхдээ диваажнгийн хим хэмжээнд диваажнгийн хев цагураар амьдрахыг хинч хүсэхгүй байдаг. Итгэж хүн бүр диваажнт очихыг хүсдэг. Гэхдээ диваажнт шаарддаг, диваажнт тавигддаг стандартаар амьдрахыг тэр дундаа энэ дэлхий дээр амьдрахыг хүсэхгүй байдаг. Нэг л өдөр Есүсийг ирэхэд л бүх юм сайхан болоод амьлал тэгэл диваажнт очиод мөнхөд жаргачих юм шиг бодоод. Үгүй ээ. Өнөөдөр бид энэ дэлхий дээр амьдарч байхдаа диваажинг мэдэрч болно. Тийм учраас бид шабат өдөр болгон бурхан дээр ирэхдээ мэдрэх тэр мэдрэмж яг л диваажнт очиод шабатыг мэдрэх мэдрэмж ижилхэн байх бол. Бид диваажнт очиод шабатыг бүр гоц сайхнаар илүү сайхнаар мэдрэх юм шиг ийм гинэн найдалгаар энэ амьдралаа бид өнгөрөөж болохгүй. Зангаантай бүдээр залбирцгаая. Эзэн бурхан минь шабат өдрийг ариунаар сахих энэ тушаалыг та бидэнд өгсөн. Шабат өдрийг ариунаар сахихын тулд санагтун гэж Египтээс гарсны 28 дугаар эшлэл дээр та хэлсэн. Бид ариун өдөр гэж ямар өдөр вэ? Яагаад заавал бэм гараг ариун юм? Ариун гэдэг ойлголтыг ямар учиртай юм? Энэ өдөр зөвхөн еврейчүүдэд өгөгдчихөөг юм уу? Яагаад энэ өдрийг бүх хүн төрлөختөн дагаж, сахиж, мөрдөж хүндлэх ёстой вэ? Шабатыг ариунаар сахих үндсэн зарчим нь яг юу вэ гэдгийг өнөөдөр бид багсаага ярилцлаа. Мэдээж энэ сэдв нэг хүн өдөр яриад дуусахгүй өргөн сэдв. Гэтэ ямар таа ч эзэн минь бид энэ өдрийг бусад өдрөөс ялгаатай, өөр, ондоо ийм өдөр байлах хэвээр гэдгээ өнөөдөр бид бас олж харлаа. Тэгэд эзэн минь үнэхээр энэ өдрөөр дамжуулаад та биднийг ариусгаж ивэж өрөх энэ гайхалтай амлалтаа энэ гайхалтай ерөөлөө бидэнд бас өгсөн гэдгээ дахин сануулж агаад баярлалаа. Бид эзэн минь амралтын өдрийн, ариун өдрийн утга учирт бид өөрсдийнхөө итгэлийн амьдралыг нийцүүлж амралтын өдрийн өдрийг ариунаар сахигч итгэж болж төлөвшөж бас өөрчлөгдөхөд та бидэнд туслаач. Бидний сул дорой байдлыг эзэн минь та мэднэ. Учир нь таны өмнө бид бүгдээрээ ил тод. Тийм учраас бид яагаад шабатыг ариунаар сахиж чадахгүй байгаа вэ? Зөвхөн өөрөө төдийг өөр хүүхдтэй хүртэл шабатыг ариунаар сахих энэ үлгэр дуурайлыг үзүүлж чадаж байгаа үгүй юу гэдэгтэй өнөөдөр бас нэг удаа дүгнэлт хийж эргэж харж тэгээд миний шабатыг сахиж байгаа энэ байдал маань үнэхээр хуульчлагсан байдлаар байна уу эсвэл үнэхээр шабатын утга учирыг ойлгоод баяр хөөртэйгээр дуулууртайгаар сайн дураараа энэ ариун өдрийн хууль тушаалыг мөрдөж байна уу гэдэгтэй дахин нэг удаа бас бодож ухаарахад та бүхэн туслаарай. Төгсгөлд нь эзэн минь ээ бид шабатыг сахих энхүү онцгой гэрлийг, онцгой үннийг илчилтийг танаас авсан. Энэ мэдээгээ бусад хуваалцаж, бусад эзэн минь гэрчилж, таниулж, тэгээд таны амлалтын дагуу, таны илчлэлт, гэрчил мөн зөвнөлийн дагуу эзэн минь биднэр гэрчлэл хүлээн авч, биднэр дамжуулан шабатыг таньж мэдсэн. Олон үндэстэн, олон хүмүүс, олон эзэн минь хөршүүд маань диваажнт бидэнтэй хамтдаа мөнхийн эзэнтэй тэрхүү шин сараас шин сарыг хүртэл амралтын өдрөөс амралтын өдрийг хүртэл таны өмнө ирж танд мөргөх тэр гайхалтай гэр бүлийн тэнгэрлэг ариун аврагдсан хүмүүсийн гэр бүлийн тэр нэгдсэн шабатыг бид бас тэсэн ядан хүлээж байна. Олон хүмүүс, олон хайртай хүмүүс маань, олон хөршүүд маань, олон найз нөхдүүд маань шабатын үннийг ойлгож тэгээд бидэнтэй
мөнхийн унсад их эзний өмнө очих болтугай. Тандаа баярлалаа. Энэ өдрийн төлөө, мөн өнөөдрийн үгийн төлөө талархан Есүсийн нэрээр залбрангуйлаа. Амен.